Viva Suh үзүүлж байна. Viva Suh хотгон нь хан улс дүүргийн 4-р хороонд 2011-ээс 2012 онд баригдаж анх ашиглалтанд орсон. Тус хотгонд 1600 айл, 150 гаруй аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулдаг бөгөөд нийт 5-аас 6000 хүн амьдардаг томоохон хотгон юм. Манай хотгон нийтдээ 5 давхар 64 блок 32 орцтой 250 гаруй коридор, 1200 гаруй гэрлийн чийдэн, 1000 гаруй автомашин, 10 га нийтийн эзэмшлийн зам талбай бүхий хотгон юм. Viva Suh нь 2013 оны 5 дугаар сарын 1-нд үүсгэн байгуулагдсан бөгөөд өнөөдрийн хүртэл 6 жил тасралтгүй үйл ажиллагаа явуулж байна. Suh нь нийт 1408 айлтай гэрээ байгуулан сард 17500 төгрөгийг татан төлрүүлэн ажиллаж байна. Suh нь удирдах зөвлөлийн 9 гишүүн, хяналтын зөвлөлийн 3 гишүүнтэй. Удирдах зөвлөл нь улиралд нэг удаа ээлжид болон ээлжид бас хурал хийж Suh-ийн төсвийг баталж, гүйцэтгэл хяналт тавьж ажилладаг. Suh нь нийт 25 ажилтнтай. Үүнд дарга, нябо, байцаагч, менежер, засварчин, харуул, хашаач, цахилгаанч, үйлчлэгч гэсэн бүтэц орон тоотоогоор үйл ажиллагаагаа явуулж байна. Suh нь батлагдсан төсвийн дагуу зарлуудыг зарцуулж үйл ажиллагааг явуулдаг. Улирал бүр удирдах зөвлөлийн хурлаар тайлангаан танилцуулдаг. Манай Viva Suh хотгон бол бас нэлээдгүй олон байртай, бусад хотгоныг бодоход бол 32 орцтой. Манайх бол 500 гаруй хаалга байж байгаа. Гэх мэтлэн ер нь бол маасаараа их том юм хотгон байгаа. За 10 газар дэргийн төлөвлөлт чинь ингэж баригдсан хотгон. Ер нь хүн амынхаа тоогоор бол 5-аас 6 мянган хүн амьдарч байгаа гэсэн юм л судалгаа байдгийг. За энэс нэг 2000 орчим бол яг эндээ шилжиж ирсэн юм үндсэн оршин суугчд байж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө манай Suh айл эрхүүдээс 17500 төгрөг татан төлрүүлж үүгээрээ бид нар энэ хотгоныхоо засвар үйлчилгээ, өдөр тутмын ажлуудыг хэрэгжүүлэхээр ингэж ажиллаж байна. За Suh маань 25 ажилчинтай, үүнээс нэг 4 хүн офис дээр ажиллаж байна. За 20 гаруй хүн нь бол одоо гадаа зам талбайн цэвэрлэгээ үйлчилгээ, харуул хамгаалтад мохоо эдэлцэн өгдөг. За мөн цахилгаанчин ажиллаж байгаа. Ийм бүтцтэй бид нар ингээд ажиллаж байна. Тэр нь оршин суугчдаа тайлан тавьж байгаа үнэтэй холбоотой бид нар жил болгон санал хүсэлт авдаг. Ер нь олонхын саналуудаар ингэж орж ирсэн ажлуудыг бас тууцаар батлуулж дараагийнхаа жилд ингэж төлөвлөж шийдэг байж байгаа. Ер нь манай хотгоны барилга байшингийн хувьд бол бас нэлээдгүй асуудлууд бас байгаа. Гэхдээ бид нар бол цаг үед ингээд харуулаа шийдээд явж байна. Барилгын басаад, за барилгын сан техникийн шугам хоолой. За энэ хоёр дээр бол нэлээдгүй бас томоохон засвар үйлчлэгийн зардлууд гарч байгаа Suh-с. Тэгээ энийг бол бид нар яг цаг үедэнд тааруулаад шуурхаа шийдээд өнөөдрийн байдлаар ингээд явж байна. Цаашдаа ер нь бол энэ байруудын засвар үйлчлэгийг хийхэд хөрөнгө санхүү нэлээдгүй шаардлагатай болох учраас манай энэ тууцдч гэсэн би бол танилцуулж байгаа. Оршин суугчдын авж байгаа энэ мөнгөөр бид нар сардаа нэг 26-аас 30 орчим сая төгрөг татах ёстой байтал өнөөдөр Suh-ийн мөнгийг бол сар болгон төлөхгүй хоримтлуулаад үүсгэж байгаа ийм асуудлаас болж бид нар төлөвсөн ажлуудаа бас хийж чадахгүй ийм асуудал үүсэж байгаа. Өөрийнхөө авсан үн цэнтэй энэ байрыг одоо үн цэнтэй байлгах энэ боломж бол байгаа юм аа. Энийг бол бүгдөө хамтдаа шийдэх ийм шаардлагатай байгаа. Авлага бол маш их үүссэн явж байгаа. Гэтэл бид нар өнөөдөр энэ мөнгийг бас авч ийж эргээд ажиллаа хийнэ гэдгийг та бүхэн ойлгож, хүлээж авч, тунгааж бодох хэрэгтэй. Хийсэн ажлуудаа Facebook, сошиалаар ингэж дандаа тавьж идэг. Бид нар цэвэрлэгээ үйлчилгээ, харуул хамгаалалт, засвар үйлчилгээ гэсэн энэ гол юм руу бид нар анхаарлаа хандуулад явж байна. Бусад ажлууд дээр ер нь бол томоохон хөрөнгө шаардлагатай ажлууд дээр бол заавал одоо бид нар оршин суугчдын дэмжлэгийг авах, энэ хөрөнгө санхүүгээс улуулах, бид нар олоолоо ярьж хилцэж шийдэх ийм бол томоохон ажлууд бас байна. Одоо үүнтэй бол одоо сая бол та бүхэн харлаа шүү дээ, энэ барилгын басаадууд нь орж унж байна. Ер нь анхны энэ технологийн алдаанууд гарсан ч байна уу? Эсвэл одоо энэ барилгын гүйцэтгэсэн компаниудтай холбоотой байна уу? Чанарын жоохон доголдолууд гарч байгаа маа. Тэгээ энийг бол бид нар одоо ингээд шууд шийдэхэд их хэмжээний мөнгө хөрөнгө шаардлагатай учраас энэ дээр бол бэлэн байх хэрэгтэй. Өнөөдөр манай Suh бол нэг 40 орчим сая төгрөгийн одоо хоримтлал үүсгэсэн юм байж байгаа. За холбогдох дүүрэг, татвар одоо бусад энэ байгууллагуудтайгаа төлбөр тооцоо цаг тухайн үед нь хийгээд шинжилээд ингэ явж байна. Эмсээс эрчим сүлжээ компани борлуулалтын албаны тоолор инженер Уртнасан гэдэг хүн байна. За манай компани болохоор хаавал 4-р хороо Viva Suh хотгоны хэрэглэгчдийг цахилгаан эрчим хүчээр тасралтгүй найдвартай хангах бүх төрлийн үйл ажиллагааг явуулж байгаа. Манай Viva Suh хотгон маань болохоор цахилгаан дамжуулах хүнсэлж сүлжээ төрөмжт компани үйлдвэр дэд станцын 10 кВт-ийн шинээс хос шугамар Puma RP-гээр дамжуулан Viva Suh-д байрлах нийтдээ 4 RP-гээр дамжуулж хэрэглэгчтэй цахилгаан эрчим хүчээр хангаж байна.
Энэхүү 4 эрхбэнээс нийтдээ Viva Suh хотын 32 байрны 1 типэнээс 3 байр, Viva Suh-ийн 1-р типэнээс 3 байр, 2-р типэнээс нийтдээ 10 байр, Viva Suh-ийн 3 типэнээс болохоор нийтдээ 11 байр, мөн эсвэл Viva Suh-ийн 4-р типэнээс болохоор 8 байрны хэрэглэгчдэд цахилгаан эрчим хүчээр хангаж байна. Манай байрнуудын болохоор дундуу өмчлөлийн нийтдээ 39 ширхэг тоолоортой Viva Suh-ийн сөөхийн хараалт байдаг. Дээр 39 тоолоор нь хамгийн сүүлд шингэлэгтэй 3 сарын байдлаар өдөр шөнийн тариф тоолоор соль тавьсан байгаа. Viva Suh-ийн хорооллын нийт орчин суугчдаа та бүхэндээ эрчим шилжүүлэх компани маань байнга нээлттэй чөлөөтэй ажиллахад бэлэн байна. Цэвэрлэгээ. Сөөхөн цэвэрлэгээ үйлчилгээг өдөр тутмын хуваарийн дагуу хийж байна. Үүнд шадаг, коридор, зам талбайн цэвэр байдлыг ханган ажиллаж, 11 үйлчлэгч 7 хоногийн 5 өдөр бүтэн 2 өдөр нь хагас ажиллаж, чийгтэй цэвэрлэгээг зориултын материалаар хийж байна. Цэвэрлэгээг нийт 32 орчны 1-5 давхрын шат, 250 гаруй коридор, хотон торсон талбайн бохирдлыг өдөр бүр цэвэрлэж, хороо, дүүрэг болон бусад байгууллагуудтай уялдаа холбоотой ажиллаж, бүх нийтийн цэвэрлэгээг жилд 4 удаа зохион байгуулж байна. Өвлийн үлрэлд цасны цэвэрлэгээг тогтмол хийж цас арилгах хатиргаа гулгаа үүсгэж сэргийлэн давс бодис цацаж аюулгүй байдлыг хангаж ажилладаг. Оршин суугчид өөрсдийн амьдардаг орчиндөө нус царайг хаяхгүй байж, хог хаяглаа зориултын савнд хийж хэвших шаардлагатай байна. Viva Suh хотхонд оршин суудаг нинжэгч юм байна. Маш их гоё хотхон байсан анх ашиглалтанд ороод амар тайван хотоороо гэрэлтүүлэг шөнө ороод гэрэлтүүлэг юм сайхан агаар усны хойноос голын айсаа газар ингээд их сайхан газар ер нь сэтгэлд их тоогдоод сонгож ирсэн. За тэгээ ямар юм яг ингээд одоо ашиглалтанд ороод бас эн чинь 5-6 жил болчихж явах шиг байна. Тий. За тэгж түүнээс хойш одоо тэгэл яг энд оршин суугчид биднээс бас шалтгаалсан их байна. Гудамж талбайгаан чиг бай, одоо энэ барилга байшингийнхаа өнгө үзэмжийг чиг бай, бас анхных нь юугаар дүр төрхөөр нь гоё авч явахмаар санагдах юм аа. Тэгтэл одоо зарим юм маань тийм биш болчиход байна. Биднээс шалтгааллахгүй юм чиг байна. Одоо яг гадны улсууд төрж ирэл яг ганц нэг мерсер одоо арх уудаг улсууд яваал энэ тэнгээр ингээд явж яана гэж байна. Бас хог юм оролдог улсууд ч гэл явж байна. За тэрнийг тэднийг эс тооцоод бид өөрсдөө оршин суугчид одоо яг нэг тийм баг саг нөлөө байлаа гэхэд өөрсдөө маш их гоё цэвэрхэн оршин сууж энэ хотхноо одоо их гоё чигээр нь улам гоё болгож тэгжил авч явах маш санагдах юм аа. Одоо бид нар яг сөөх ажиллаа хийх ёстой, энэ орон байрыг цэвэрхэн байлгах ёстой, зам талбай харгуй машины зогсоол сайхан байх ёстой гэл ингээл ногоон байгууламж туслах ёстой ингээд янз бүрийн бид нэр шаардлага хүсэл тавьж байна. Тэрнийхээ хажуугаар өөрсдөө оршин суугчид маань бас хөгшөд түүхэдгөө цугаараа сайхан цэвэрхэн байгаад хогийн савнд хийчдэг. Тэр нь сайн хаждаггүй. Ийм байх нь бас чухал. За тэгээд бас нэг биеиндээ хүлээстэй хандаж зарим оршин суугчид бас одоо цонхоороо ингээд юм гөвдчихдэг байна. Зарим нь одоо ингээд юм цацаад хажчдаг байна. Тиймэрхүү оршин суугчид биднээс шалтгааллах юмнуудыг бас өөрсдөө дор үрнэ дүгэн чигээд ингээд сайхан соёлтой аж төрөх хэрэгтэй гэдгийг бас нэг бодчмоор юм байгаа юм шүү хаана. Ер нь бол одоо өнөөдөр хүртлийн сүүгийн хууль ажиллагааг ойлгож дэмжиж хамтарч ажиллаж байгаа энэ оршин суугчдаа өнөөдөр бас талархсан илэрхийлье. Тэгээд манай сөөх бол өдөр төсөвлөөс баталсан одоо энэ төсвийн хүрээнд томоохон ажлуудыг бол өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүллээ. За үүнээс дуртад бол бид нар одоо энэ хотхны энэ аюулгүй байдал хүмүүсийн амар тайван байдлыг зориулж одоо энэ камержүүлэлтийн системүүдийг шинээр одоо дид үтцийн татаж, шилэн кабель татаж ийж гол газруудыг бол хяналтанд авсан байгаа. За үүний хүчинд бас тодорхой хэмжээний гэмт хэрэг, хулгай, одоо маш автомашин шүргэлзэх мөргөлцгийн асуудлуудыг бол яг сөөх төрөө шийдээд хүмүүсийн хомлыг яг газар дээр нь ингээд асуудлын холбогдох цагтаад нь хандаад ингээд өгөөд за бидний зүгээс бас тэр эзэн холбогчдын тогтоож өгөөд шүнд 2 харуул гаргаж байна. Нэг ээлжинд 2 харуул. За ингээд 4 харуултай ер нь сөөх. Тэгээд энэ 4 харуул бол Ленинийн ерөнхийдөө артлаар нэг 800 гаруй автомашины энэ аюулгүй байдал болон сөөхийн дундын өмчлөлийн идрэнгийн аюулгүй байдлыг хангаж хамгаалж ашиглах ийм одоо үүрэгтэй ажиллаж байгаа. Хотхон дотор бол одоо аж ахуйн нэгжүүдийн сөөх гэх тусдаа бас ийм сөөх үйл ажиллагаа явуулж хотхны дотоод цэвэрлэгээ үйлчилгээ энэ догчлолт ногоон байгууламж гэрэлтүүлгийг одоо хариуцах ийм үндсэн чиг үүрэгтэй ажилладаг юм аа. Тэгээд энэ хотхонд ч бас 2 сөөх ажиллаж байгаа гэдгийг бас зарим оршин суугч бас ойлгохгүй байж магадгүй. Тийм учраас
аж ахуйн нэгжүүд нь бол одоо нөгөө сөөхийгээ дэмжиж энэ мөнгө төгрөгөө өгөөд тэр сөөхөр нь бас тодорхой хэмжээний ажлуудыг хийлгээд айл өрхүүд нь манай дээр энэ асуудлуудаа яриад ингээд аль талаасаа дэмжлэгтэй ажиллах юм бол энэ хотгоны одоо жижигхэн асуудал бол бид нар шийдэх бүрэн боломжтой байгаамаа. Тэгээд хамгийн гол асуудал бол бидний санхүүжилтийн асуудал дээр бид нар бол ингээд гацдаг ийм асуудлууд байж байгаа. Сая бид нар хүүхдийн байрын арга хэмжээ 2 сөөхөөс ярьж байгаа зохион байгууллаа. Мөн ахмадууд руугаар чиглэсэн ийм намар бас ахмадуудаа хүлээж аваад бүртгүүлжүүлдэг, эднэрээ дэмжиж ажилтдаг. Энэ бас ийм уламжлал болсон ийм ажлуудыг бол хийж байна. Э1-ний энэ уртлын голын энэ автомашины энэ төгжрэл SM2-ийн энэ төгжрлийн асуудлыг бид нар одоо яг шийдэх гээд ер нь бол энэ судалгааны ажлуудаа хийгээд бэлэн болоод тууц танилцуулсан байгаа. Одоо ингээд бид нар санхүүжилт юмнуудаа ингээд яриад эцсийн байдлаар бол удахгүй энэ асуудлыг нэг тийш шийдэхээр оршин суугчдаас санал хүсэлт аваад аль гаргалгаа зөв байна гэдэг ийм юмнуудыг бас ингээд нэвтрүүлж иж олоолаа ярьж иж энэ асуудлуудаа ингээд шийдъя гэдэг ийм байр суурьнаас сөөхөл ажиллаж байгаа. Энэ хотгонд бол одоо сан компорт. За хэрэглэгчид бол ус дулаан үргэх, за бохир ус татан зайлуулах ийм үндсэн чиг үүрэгтэй засвар үйлчилгээ хийх, сан техникийн шугам хоолой аюулгүй хийм одоо үйл ажиллагаа хангах ийм чиг үүрэгтэй мэргэжлийн байгууллага байж байгаа. За энэ мэргэжлийн байгууллагын хувьд бол бас нэлээдгүй ажлаа сайжруулах ийм шаардлагатай олон жил яригддаг. Тэгээ бид нар энэ сүүхийн зүгээс энэ жил бол энэ Санкомпорт иймээс шинэ удирдлагуудтай уулз, шидэдэн удаа уулзсан, манайхаас хамтран ажиллах гэрээ энэ хоёр байгууллагын ажлыг сайжруулж энэ дундын шугамуудынхаа эрсдлийг одоо бууруулах чиглэлээр энэ үзлэгүүд хийх, төлөвлөгөө засвар үйлчлэгээнүүдийг бас хийхээр ингэж төлөвлөсөн. За одоо бид нар гэрээнийхээ бүх юмудаа бол ингээд Санкомпорт руу өгсөн байж байгаа. За ер нь бол конторын зүгээс бол бас ийм тодорхой ажлуудыг бол хийх шаардлагатай байгаамаа. Тэгээ энэ дээр бол манайхаас ч шахаж ажиллаж байна. Оршин суугч та бүхэн ч гэсэн энэ дээр бол бас хэлж ярих хэрэгтэй. Ер нь бол сөөхт ангаараа бүх юмыг ингээд шийдэхээр бас ингээд хүчин мөхсдөг ийм асуудлууд зөндөө гардаг. Тийм учраас оршин суугч та бүхэн маань энийг бас дэмжиж ингэж хамтарч ажиллах ийм шаардлагатай байдаг юм аа. Засвар үйлчилгээ нийтийн эзэмшлийн нийт хөрөнгийн хэвийн найдвартай үйл ажиллагааг хангах талаар сөөхөөс дараах ажлуудыг хийж хэрэгжүүлсэн. Үүнд орц, шалны бялтаа наах, нөхөх, давхруудын хаалганы бариул, нугас түгжээг солих, засварлах, фасадны эвдрэл гэмтлийг засах, дундын өмчийн босоо шугамын гэмтэл засах, засварын дараах ханын нөхөн сэргэлт, дээврийн цэвэрлэгээ засвар, авто замын нөхөөс урсгал тусгаарлагч, байрнуудын хөмсөг, хогийн савны эвдрэл гагнуур будагны ажил, орцны ханыг будах, өнгө оруулах, тоолруудын хайрцаг дулаалах, цагдгаан холболтын самбарууд, хаягжилт, зогсоолын цагаан зураас, тэмдэг тэмдэглэгээ, хурд сааруулагч, камеруудын холболт засвар, хаалга хорондын ханын нөхөөс хогийн пүнкрийн ойр орчмын тогтчол, хайс, хашаа болон оршин суугчдаас ирсэн санал хүсэлт дуудлагыг тухай бүрдэн шийдвэрлэн засвар үйлчилгээ хийсэн байна. Намайг аюун шавхтаа зогцоно гэдгээ. Дулааны 4-р цэглэгээ станцаас тэтгэврт гарсан. Энэ Viva Suh ороод ирээд одоо 5 жил гарсан болж байна. Энэ ажилчид цөөхөн ажилчид бол маш сайн цэвэрлэгээг. Ер нь би бол Улаанбаатар хотод захын оролдууд дотор ийм цэвэр орчинтой орон сууц нийтийн байгууламж байхгүй байх л гэж боддог шүү дээ. Манай энэ сан техникийн юугаар нэг Санкомпорт гэдэг нэг компани ажилтیں۔ За ер нь тонч сулхандаа үйлчлэгээ бол даанч муу ер нь. Манай энэ байрнуудын сан цахилгааны юунууд бол муухан цэгцсэн байдсан байх. Хөдөлмөрчид суугч нар бол тэнх зүй ус арчаад байхгүй л гэж аль болохоор гамнаж хэмнэж ажиллах байх, харьцдаг байх. За байдгаа халуусгүй байж байгаа өчигдөр ирлээ 3 хоноод. Тэрний өмнө 14 хонсон. Тэгээ үйлчлэгч одоо үйлчилж байгаа хүмүүсүүд нь бол өөрийнхөө юмнаас юм өгж байгаа юм шиг тийм сонин харьцаатай. Ерөөсөө ард иргэдтэйгээ бол тулж ажилладаг. За DMC States компани арчилсан үйлчлэгээний менежер Viva Suh гэж хүн байна. Ерөнхийдөө Viva Suh харааллын аж ахуйн нэгжүүдийг ер нь хариуцсан ажилтдаг байгаа. За тэгээ манай компаниас бол ерөнхийдөө аж ахуйн нэгд ахуйн үйлчлэгээний талбайнууд ер нь бол зарагдаад ер нь бол дийлэнх нь дууссан. Гэхдээ зарагдсанаас хойш сантехниктэй холбоотой усаалтах асуудлууд ер нь бол нэлээд гарсан. За тэгээ тэрэн дээр хамгийн гол анхаарах зүйл нь ер нь бол сан комфорт буюу одоо конторын зүгээс ер нь бол
ажил дээрээ нэлээд хариуцлагатай хандах, арга хэмжээ шуурхай авах шаардлагатай тиймэрхүү зүйлүүд бол нэлээд түлхүү гавж байгаа. За хошин суугчдын суух аж ахуйн нэгжийн суухийн зүгээс бол хавцангай асуудлуудыг цаг тухай бүртэн шийдвэрлээд ер нь л явж байгаа. Хамгийн гол нь контороос одоо гарч байгаа асуудлуудыг цаг алдалгүй шуурхай цааш нь улам дамжуулахгүйгээр шийдвэрлэх тиймэрхүү асуудлууд ер нь бол нэлээд гараад байгаа. Гол асуудал нь гэх юм бол одоо фасаднуудын өнгүүд бүгдээрээ хуучирсан маш ингээд муу болоод зарим нь сая нэг бас фасад хууларж унсан тийм асуудал гарсан. Тэгээ нэг цөөхийнхэн бас арга хэмжээ аваад бас битэмжилсэн байлаа. Хэмтчлээ одоо ер нь нэлээд хуучирж байна. Тэгээ нэг өнгийг алдуулахгүй сэргээгээд явах те аж ахуйн нэгжийн холбоонууд нь аж ахуйн нэгжийнхаа өөрсдийнхөө нэг давхрынхаа өнгийг сэргээгээд айл өрхүүдэн дээшээ ингээд сөөхтэй хандаад сэргээлгмээр байна. Тэгээ бас нэг асуудал нь одоо яг энтэл бол ингээ машин явдаггүй зам энтэл нь машин яваад ингээ хүүхдүүд байнга нөгөө нэг дугуйтай ч юм уу те гинт гүүгээл гараад ирдэг. Тэгэхээр энэ машин орж гардаг асуудлыг угаасаа шийдийгээл бараг 6-7 жил болчихно. Тэгээ нэг яралтай бүр шийдмээр эсвэл нэг ийшээ нефт гардаг гацтай ч юм уу эсвэл энтэлтаа нэг юм машин одоо хугацаатаагаар орж гардаг ч юм уу те тиймэрхүү юм сайжруулах арга хэмжээ авах хэрэгтэй байна. Ер нь бол сан комфорттой холбогдлолтой нь усны асуудал байгаа. Тэгээ айлууд маш их хэмжээгээр ус алдаад тэгээд дор нь сан комфортын ирээ шийдвэрлээд өгч чадахгүй. Тэгээд муу ус алдсан байдал ингээд улам дамжираа доошо давхарлуугаа орох хэмтчлэн маш их асуудлууд үүсэж байгаа. Тэгээ сан комфортын хүмүүс нь дуудаад ирдэггүй, хүмүүс нь бүр ингээ хэрүүлээгээ залхацсан байдаг. Тэгээ сүүлдээ баг өөрсдөө өөр одоо сан техникийн хүмүүс дуудаад авчрах ч юм уу тийм иймэрхүү асуудлууд гарч байгаа. Тэгээд орсон суугчид нэг нэгээрээ сан комфортоо тэмцээд ямар ч тийм арга одоо юу олж чадахгүй л байна л да. Тэгэхээр энэ дээр сөөх сан комфортоо хамтарч ажиллах тийм гэрээ байгуулад тэгээ сөөх одоо орсон суугчдынхаа өмнөөс тэр асуудлуудыг шийдэж өгдөг, явдаг, ингээ сан комфорттой харилцах энэ асуудлыг бүр яралтай шийдэж өгмөр байна л гэсэн ийм саналтай байна. Тэрнээс ер нь Viva Suh-ийн хорооллын хувьд амьдрахад ер нь тааламжтай сайхан байна. За сайн бацгаана уу. Би энэ хотгонд ирээд 4 жил болж байна. Энэ эмээсэн ажлуудаг, ингүй эмээсэн ажлуудаг Чингүн байна. Эрхлэгч нэр. Тэгээ манайх тэр бол нэг бүхэндэлтэй тал нь ерөөсө сан комфортын асуудал. 2 удаа дээрээс ус алдсан. Тэгээд дуудлага өгөхлөөр цагтаа ирдэггүй. Тэгээ тэр айл нь цоочтой юм уу? Бороо шиг осгарч чад ирдэггүй байхгүй юу сан комфорт. Ер нь бол дуудлага өгөхлөөр тэгээд шугам сүлжээнд тэр дээгүүрээ явдаг юм шиг үлээ. Нөгөө юугаараа дээгүүрээ таазаараа явдаг. Тэгээд нэг юу нь болохоор тийм асуудал нь 2 удаа хамаг юм нургаж хамаг юм эвдэлж чадлаа. Тэгээд хинч хариуцлага хүлээхгүй өнгөрч байгаа байхгүй юу? Энэ харуул хамгаалтын хувьд ч гэсэн ялгаа байхгүй. Яг хийж байгаа ажлыг би сайн мэдэхгүй л байна л да. Тэр юг нь харуул хамгаалтанд тэр гэрэлтүүлэгч хотгоны гэрэлтүүлэг орой шөнө харахад бүдчих чаддаг ч юм уу тиймэрхүү байдлаар байна. Ерөнхийдөө хариуцлага бохор айгүй хүнэрт нь хаяа айгүй бохор үнэрт нь сан комфортын хувьд айгүй асуудалтай байна. Айлч ялгаагүй, аж ахуйн нэгж ялгаагүй айгүй асуудалтай. Муухай үнэрт нь манай нойл бол ялангуяа урталтай байдаг болохоор хаяа муухай үнэрт нь тэгэл тэр чинь нэг үнэртүүлэгчээр дардаг гэсэн үг ерөнхийдөө. Тоглоомын талбайн тогтчлт. Сөөхөөс хүүхэд багцуудын тоглох орчин засаж сайжруулах ажлыг жил болгон хийдэг. 2019 онд хүүхдийн тоглоомын талбай засвар хийж шинээр 6 үйлдэлтэй дасгалын төхөөрөмж, дүүжин дайчин 1 ширхэг, түшлэгтэй сандал 2 ширхэг, хогийн сав 2 ширхэг, эрзэнийн шал 80 ширхэг, савлуурын шариг 6 ширхэг, элсний талбай хашлаг 1 ширхэг зэргийг шинээр суйрлуулсан. Аж ахуйн нэгжийн сөөх гэдэг. Одоо энэ нийт аж ахуйн нэгжүүдээс энэ сөөхийн төлбөр гэж хаваад хотхон дундах одоо ерөнхийдөө та бүхний энэ мэдж байгаа энэ E1-ний E1-2-ын дундлын одоо энэ дүүжин гэрлүүд заам юу усан оргилууд пантамууд хотхон доторх мод ногоон байгууламжууд мөн хотхоны яг голын талбайн цэвэрлэгээ энийг бол яг ингээд заагаараа хариуцдаг юм аа. Тэгээд бүх юмыг сөөх дангаараа биш хариуцдаг гэж бас та бүхэн бас тэгж ойлгож бас болохгүй шүү. Энд чинь бас 2 сөөх хариуцсан талбай дээр үйл ажиллагаагаа явуулдаг. Өнөөдөр бол бид нар яг ерөнхийдөө бас айл өрхүүдийн массыг хариуцж байгаа юм сөөхийг бол бид нар бол тэр сөөхийг аль болохоор ингээд шаардаж энэ ажлуудыг хийлгэх чиглэлээр ингэж байнгын одоо ингэж уулзч ингэж санхүүжилт юмнуудын одоо ингээд гаргалгаа юмнуудыг одоо хэлж ярьж ингэж ойлгуулж явж байна. Бас сая удирлууд нь солигдсон байна лээ. Тийм учраас би одоо энэ ажлууд нь цаашдаа хийгдэх хаа гэсэн юм бодолтой байна. Хүннү молын арын зам руу зогсоол руу бас нэвт гаргах ийм бол бодлоготой
тулс дээр одоо яригдж байна. За энэний голоор бол яг зогсоол N1-ийн TC-ийн зогсоолыг яг өөрийнх нь тоогоор ашиглаж энэ хөндлөн тавьж байгаа олон ингэж хийж байгаа энийг бол урсгалыг жоохон цөөлөх. Тэгжээж би энэ хотгон дундор одоо юу гэдгийг хоёр машин чөлөөтэй зурж өнгөрөх ийм олцоог нь бүрдүүлэхээр ийм ажлуудыг хийя гэдэг ийм байдалтай. Бид эхний ээлжинд бол юмнуудаа яриад тохирсон байж байгаа. За мөн энэ хурц сааруулагчид хий. Хүүхэд байнга явдаг учраас энэ аюулгүй байдлыг хангах ийм чиглэлийн ажлуудаа бас ингэж хийгнэ гэсэн юм бодолтой байгаа. Би Space Max компани захирал Алтай хүү гэж юм байна. За манай компани энэ ард харагдаж байгаа нурсан хөөсөн фасадыг хийж гүйцэтгэлээ. Тэгээ одоогийн байдлаар энэ фасадыг бол 21-23 кг-ийн нектаршилтай 10 см-ийн зузаатай хөөсөөр нааж хадаж гүйцэтгэн тортой шавар тавин будаж өнгөлд дууслаа. Ер нь энэ Viva Suh хотхны хэмжээнд бол ер нь цаашид хэсэгчлэн засах болон бүрэн засах тодорхой хэмжээний барилга байшингууд бол байна. Тэгээд бид нарын зүгээс бол эрсдлийн үнэлгээ гаргаад сөөхтэй хамтран ажиллаж байгаа. Тэгээд эрсдлийн үнэлгээг бид өнөөдөр маргаашийн дотор гаргаад сөөхөд хүлээлгэн өгнө. Ер нь энэ фасадын урах болсон шалтгаан нь бол энэ технологи алдаа гараад өвлийн цагт гүйцэтгсэн MCS компани бол өвлийн цагт гүйцэтгсэн байж байгаа. Энэ бол 10 сарын ер нь 20-оос хойш бол огт хийхдэггүй ажил. 11 сар 12 сард гүйцэтгснээс болж энэ бол нурсан байж байгаа. Тэгээ бид нар бол энэ сөөхтэй ажиллаад сөөхийн зүгээс бол материал хангамжийг тасалдалгүй авч өгөн бид чанарын өндөр түвшинд ер нь гүйцэтгсэн байгаа. Тэгээд энэ хийсэн ажилдаа бол 3 жилийн баталгаа өгч байгаа. За сайн байцгаана уу оршин суугчдаа. За намайг Төм Наст гэдэг. За S4 төр байранд оршин суудаг байгаа. Ер нь бол би энэ сөөхийн төлөөлөл удирдах зөвлөлд орох болсон шалтгаан маань ерөөсөө хардталт байсан. За яг энэ хүмүүсийг юу хийгээд байдгийг манай хороол одоо ийм сайхан одоо өөхтөлтөй хороолт ингээд юу ямар ажлууд хийгээд байдгийг гэдэг ийм хардталт байсан. Тэгээ тийм ч учраас би ер нь бол дотор нь орж ер нь бол нэг ажиллаж үзмээр санагдаад байсан учраас өөрийнхөө нэрийг дэвшүүлээд ингээд орсон. За ингээд орсон хугацаанд бол ер нь 4 удаа бид нар ингээд хуралдсан байна. Улирал болгондоо нэг хурал хийдэг. За тэгээд тэр хурлаараа ямар асуудлууд яригддаг вэ гэхээр одоо тухайн улиралд ямар цөөхөөс ажлууд хийсэн, хэдэн төгрөгийн зардал гаргасан, хэдэн төгрөгийн орлого олсон. Тэгээд тэр орлогоо одоо яаж зарцуулсан гэдгийг бол маш дэлгэрэнгүйгээр ингэж тайлгнадаг юм байна. Тэгээд тайлгнал одоо тэрэн дээр нь бид нэр шалгалтаа хийгээд саналуудаа өгөөд одоо хороолтоо ийм ажлууд хиймээр байна гэдэг саналуудаа өгөөд тэр нь мэдээж хэрэг одоо ингээд нэг санхүүжилт тэг бол ингээд ажлуудыг бол ингээд дор нь хийгээд ингээд явдаг байгаа. Одоо сая хэд чинь л одоо сая хавар өвлөх юм уу да хороол руу яг орж ирдэг хэсэгтэр бол маш их төвчрэл болдог байсан. Тэнд бол бид нар нөгөө ярилцж хагаад голын төмөр хашлах хийгээд шийдсэн. Зардал багтаа хамгийн гол нь. Тэгээд тэрнийг хийснээс хойш бол тэр хэсэгтэр бол төвчрхээ байж байгаа. Манай энэ хорооллын тулгамдаад байгаа нэг 2 том асуудал байна. За нэгдүгürt нь юу вэ гэхээр энэ фасадны асуудал байна. За өнөөдөр хэд чинь л ингээд салхи шуурганаар ингээд нэлээд олон байшингийн фасаднууд ингээд ханзраа явчлаа. Тэгээд ирээдүйдээ ер нь бол энэ бол ер нь бол нурх нь бол тодорхой юм байна. Тэгэхээр бид нар энд одоо урьдчилаад яаж одоо нөө сэргийлэх вэ? За яг мэдээж хэрэг одоо сөөхөөс 17500 төгрөгийн тодорхой үеийг бол хуримтлал болгон авч үлддэг. За энэ маань бол нэг ойролцоогоор нэг 40 гаруй сая төгрөгийн одоо хуримтлал байгаа. Гэхдээ энэ 40 гаруй сая төгрөгийн хуримтлалаар бид нэр бүтэн хорооллын энэ фасадны асуудлыг бол шийдэхэд бол маш хүндрэлтэй гэдэг нь бол айгүй харагдаад байгаа юм. За хоёр дахь нэг асуудал бол энэ шугам сүлжээний асуудал байгаа. За ер нь бол одоо манай хороолчин баригдсанаас хойш 6-7 жил бол өнгөрцөн байна. За энэ хугацаанд бол бас хэд хэдэн ялангуяа энэ жилээс эхлээд бол энэ бохор биш цэвэр усны энэ босоо шугамнууд бол хагарч гэмтэх. За тэгээд бүтэн давхраараа ингээд
усгүй болох тийм аюул бол ер нь нүүрлээд байна. Тэгэд ингээд яг энэ хоёр асуудал дээр бид нар ер нь бол аюул тийм бодиттой хандаж асуудалт яг ийм шийдлийг ойрын хугацаанд ер нь бол олохгүй бол ер нь бол бас жоохон хүндрэлтэй болохоор ер нь харагдаад байгаа. Зүгээр энгийн зүгээр нэг тооцоо хийгээд үзэхэд бол 64 байшин байгаа. За 64 байшингийн яг нүүрний фасадыг солиход бол нэг ойролцоогоор 10 орчим сая төгрөг болно гэдэг байна. Тэгэхээр тэр 10 орчим сая төгрөг гэдэг маань 64 байшин маань бол хоёр талдаа гэж тооцох юм бол үржтг нь 20 сая төгрөг гэсэн үг шүү дээ. 20 сая төгрөг нэг байшингийн фасадыг ингээд янзлана гэж тооцох юм бол ойролцоогоор нэг тэрбум 280 сая төгрөг болж байгаа байхгүй юу? Гэтэл биднэрт одоогийн зүгээр хоримтлуулсан мөнгө маань бол нэг 40 орчим сая төгрөг байгаа. Тэгэхээр энэ бол ерөөсөө тэнгэр газар шиг ялгаатай асуудал байгаа. Тэгээ тийм учраас одоо сүүхийн мөнгийг бол нэг тодорхой хуваар нэмэх нь бол зөв юм аа гэдэг дээр бол би бол одоо яг оршин суугч. За тэгээд бас оршин суугчдыг төлөөлж байгаа хүний хувьд бол зөв юм гэдэг дээр бол одоо санал нэгтэй байгаа. Тэгээ тийм болохоор та бүхэнтэй бас ярилцж байгаад одоо зөв шийдлийг гаргаад ингээд орчноо одоо ирээдүйн энэ хөрөнгөө бас ингээд баталгаатай болох дээр зөв шийдвэр нь бол гаргамаар байгаа шүү. Viva Suh хотгоны 2018 оны санхүүгийн тайланг танилцуулъя. 2018 онд нийт төсвийн орлого 302.8 сая төгрөг, зарлага 278.8 сая төгрөг батлагдсан бол гүйцэтгэлээр орлого 277.8 сая төгрөг буюу 91.7% гарсан бол зардал 271.5 сая төгрөг буюу 97.4% гүйцэтгэлтэй гарсан байна. 2018 болон 2019 оны 1-р улирлын Viva Suh-ийн орлого зарлагыг танилцуулъя. 2018 онд нийт орлого 277.8 сая төгрөг, үүнд айл өрхүүдийн хураамж 269.9 сая төгрөг буюу нийт орлогын 97.2%, түрээсийн орлого нь 7.9 сая төгрөг буюу 2.8% байна. Нийт зардал 271.5 сая төгрөг гарсан. Үүнд цалингийн зардал нийт зардлын 58.5% буюу 158.8 сая төгрөг. Хогны хураамж 6.2% буюу 16.8 сая төгрөг, цахилгааны зардал 5.3% буюу 14.5 сая төгрөг. Харуул хамгаалтын зардал 9.1% буюу 24.6 сая төгрөг. Бараа материалын зардал 5.6% буюу 15.1 сая төгрөг. Ашиглалтын зардал 5.6% буюу 15.3 сая төгрөг. Түрээсийн зардал 2.9% буюу 7.9 сая төгрөг. Харин засвар үйлчилгээний зардал 6.8% буюу 18.5 сая төгрөг гарсан бол хуримтлал 2.3% буюу 6.3 сая төгрөг хуримтлуулаад байна. Одоо та бүхэнд 2019 оны 1-р улирлын орлогын тайланг танилцуулъя. Нийт орлого 72 сая төгрөг. Үүнд айл өрхүүдийн хураамж 69.6 сая төгрөг буюу нийт орлогын 96.7%, түрээсийн орлого 3.3 сая төгрөг буюу 2.4% байна. Нийт зардал 68.2 сая төгрөг гарсан. Үүнд цалингийн зардал нийт зардлын 58.8% буюу 40.1 сая төгрөг, хогны хураамж нь 6.2% буюу 4.2 сая төгрөг, цахилгааны зардал 7.3% буюу 5 сая төгрөг, харуул хамгаалтын зардал 9% буюу 6.2 сая төгрөг, бараа материалын зардал 6.2% буюу 4.2 сая төгрөг, ашиглалтын зардал 5.4% буюу 3.7 сая төгрөг, түрээсийн зардал 2.9% буюу 2 сая төгрөг, засвар үйлчилгээний зардал 4.1% буюу 2.8 сая төгрөг гарсан бол хуримтлал 5.6% буюу 3.8 сая төгрөг хуримтлуулаад байна. Орлого болон зарлагыг дэлгэрэнгүй тайлбарлавал Suh-ийн хураамж айл бүрээс 17,500 төгрөг, түрээсийн орлого сар 600 мянган төгрөг, үүнд Unitel тоног төхөөрөмжийн түрээс сар 400 мянган төгрөг, Mobicom-ийн тоног төхөөрөмжийн түрээс сард 200 мянган төгрөгийн орлого олдог. Хогны хураамж айл бүрээс сард 2 мянган төгрөгийг хан улс дүүргийн татварын албанд төлдөг. Цахилгааны зардалд нийт эзэмшлийн орц шат зам талбай авц зогсоолын гэрэлтүүлгийн зардлууд ордог. Харуул хамгаалтын зардал 4 харуулын цалингийн зардал сард 2 сая төгрөг гардаг. Бараа материалын зардал цэвэрлэгээ болон цахилгааны материал ажиллагчдын хувцс гэх мэт зардлууд ордог. Ашиглалтын зардалд ус дулаан бусад зардал. Харин түрээсийн зардалд сард 665 мянган төгрөг гардаг. Үүнд офисын байрны түрээс 350 мянган төгрөг, ажилчдын байрны түрээс сард 315 мянган төгрөг төлдөг. Засвар үйлчилгээний зардал шат орц хаалга зам талбайн засварын зардлууд гардаг. Viva Suh нь 2018 оны орлогын төлөвлөгөө, гүйцэтгэл болон хуваарийг сар сараар нь харуулбал ийм байна.
За сайн бацхан уу, намайг Хангал гэдэг. За би энэ Viva Suh хотгонд 2012 онд хамгийн анх ашиглалтанд орсноос нь хойш одоо хүртэл амьдарч байгаа. За тэгээд манай Сүүхийн хувьд бол тухайн үед анх одоо MCS компаниас байгуулсан байсан Сүүхөөс үйл ажиллагаа нь 13 оны 5 сарын 1-нд бол одоо шинээр Сүүх байгуулагдчихвал авсан байдаг. За тэгээд яг миний хувьд бол 2015 оноос хойш одоо энэ Сүүхт удирдах зөвлөлийн гишүүнээр одоо орчин суугч намайг санал болгоод ингэж орж одоо сайн дураараа ажиллаж байгаа. За тэгээд өнгөрсөн жилээс л би одоо тузын даргын одоо албан тушаалтаар ажиллаж байгаа. За тэгээд энэ манай Сүүхийн төлөөлөл удирдах зөвлөлөө ерөнхийдөө 9 гишүүн байдаг. За 9 гишүүний хувьд бол янз бүрийн ажил мэргэжилтэй. За тэгээд тухайлбал одоо Монгол Улсын зөвлөх инженер, за шатрын одоо олон улсын хэмжээний их мастер байна. За тэгээд одоо томоохон групп компани санхүүгийн захирал гэх мэтчлэн ингээд олон төрлийн улсууд байдаг. Зарим гишүүд зарим одоо өдр зөвлөлийн болон хяналтын зөвлөлийн гишүүд нь хотгондоо ч гэсэн бас одоо бизнесийн үйл ажиллагаа хийж чэнэ ингэж амьдардаг тийм хүмүүс байдаг. За тэгээд тэр утгаараа бол манай өдрөх зөвлөл дээр бол маш бүх асуудлууд бол маш одоо арчилсан байдлаар шийдэгддэг. За энд бол одоо маш их бид нар бол байнга л одоо өдрөх зөвлөлийн хурал удирдлагыг байдаг байгаа. Тэгээд энэ хурал дээр бол одоо бид нар бол одоо маш их тийм одоо хилцэж маргалдаж те маш их юм болж иж бол одоо энэ асуудлуудыг шийдэлд хүргэж ингэж явдаг байгаа. За тэгээд хяналтын зөвлөл гэж байгаа. Хяналтын зөвлөл нь бол 3 гишүүнтэй. Хяналтын зөвлөлийн одоо дараагаар бол одоо юуны 52 дугаар сургуулийн багш Монгол Улсын шатрын одоо их мастер Ганбаатар гэж хүн бол ажилладаг байгаа. За тэгээд орчин суугч та бүхэнд бяцхан ч гэсэн уриалга хэлмээр байна. За Сүүхийн төлбөрөө төлнө гэдэг маань бол өөрөө энэ хотхныхоо одоо өнгө үзэмжийг нэмж за тэгээд дээр нь одоо бидний амьдарч байгаа энэ хотхон бидний энэ хөрөнгө үйл хөдлөл хөрөнгө болсон байрны маань үн унахгүй байх, өнгө үзэмжтэй байх энэ бүх нөхцөлийг бол хангаж өгдөг учраас та бүхнийг бол иргэний үүргээ ухамсарлаад бусад орчин суугчтай хүндлээд соёлтой боловсон байж одоо хог хаягахгүйгээр мөн Сүүхийн төлбөрөө бол байнга төлж байгаарай гэж та бүхнийг уриалмаар байна. Сүүхөөс бол жилд бол хийх ажлыг бол одоо Сүүхийн удирдах зөвлөлийн хурлаар бол одоо батлуулдаг байгаа. Тэгээ батлуулсан ажил болно яг тэр төсөв хугацааныхаа дагуу бол бүх ажлууд хийгдээд явдаг. За тэгээд Сүүхийн хувьд бол одоо энэ өнгөрсөн жилийн хугацаанд бол одоо ерөөхдөө засвар үйлчилгээнээс гадна бол одоо цэвэрлэгнээс гадна бол бас хотхны урсгал за орчин суугчдын хамгийн их одоо нөгөө санаа зовоосон одоо асуудлууд байдаг те энэ бол нэгдүгээрт бол одоо хотхны дотор машин орж гарч байгаа те за тэгээд энэ одоо сан комфорттой холбоотой энэ цэвэр бохир ус зэвтэй усны ч юм уу те тэгээд халаалт малалтай холбоотой их асуудлууд байдаг энэ бүгд дээр бол бид нар бол одоо төсөөлийн зүгээс бол бас санаагаа чилээж янз бүрийн шийдлүүд ярьж одоо хэрэгжүүлэхээр одоо ажилтдаг. За тэгээд энэ бүхний маань бас биелэл болж одоо сан комфорт дээр бол орчин суугчдын бол маш их гомдол ирж байсан. Энэний дагуу бол одоо нийслэлээс болон дүүргээс маш олон одоо байдлаас ирсэн одоо нөгөө ажлын хэсэг ирсэн. Шуурхаа тийм хэсэг ирж үл энэ дээр ирж одоо шалгалт хийхэд нь бол миний би өөрөө цуг байлтсан. За тэгээд тэн дээр бол одоо энэ сан комфорт бол ажлаа сайжруулах маш олон үүрэг даалгавар өгсөн. Бид мөн дагуулж явж энд ийм асуудлууд байгаа ингэж байгаа гэдгийг бүгдийг хэлж ингэж явсан. Тэгээд одоо сан комфортын одоо удирдлагын зүгээс бол бас эдгээрийг бүгдийг сайжруулж ажиллана гэдэг бол одоо амлалт өгсөн. Тэгээд тэрнийхээ дагуу бол бас зарим зүйлээ бол сайжруулад явчих шиг байна. Тэгээд энийг бол бид бүхэн бас ажиглаад тэрийг яг үнэхээр сайжруулж чинь яаж чинь үгээ те. Тэрний дагуу бас дараагийн шатны бас арга хэмжээг бол авахаар бол одоо холбогдох байгууллагууд нь ханднаа. Тэгээд бид бол одоо хамгийн гол одоо хэд хэдэн байгууллагууд байгаа. Одоо энэ юуныг хариуцдаг тэр байгууллагууд нь бүгд нь албан бичиг өгч одоо орчин суугчдын гомдол саналыг бол бүгдийг уламжилсан байгаа. Тэгээ энэ мэтлэн бол ямар ч байсан орчин суугчтай холбоотой одоо нийтийг хамарсан олонхын одоо асуудал проблемуудыг бол бид нар бүгд байнга ярилцдаг байгаа. Тэгээд тухайлбал бас 2 жилийн өмнө л юуны MCS компанид бол бас олон гарын үсэг цуглуулж
одоо тэнд бол гомдол гаргаж аж бол бас хотны бүх айлуудын бол бас нэг сүүлийн удаагийн бас нэг засвар үйлчлэгээнүүдийг айл болгоноор бол орж хийсэн байгаа. Тэгээд тухайн үед бол гэртээ байгаагүй ч юм уу тэрийг мэдээгүй айлууд бол бас хийлгэж чадаагүй асуудал бол бас сүүлд бол гарсан байлаа. Одоо яг оршин суугчдаас 17500 төгрөгийн одоо хураамж авдаг. За тэндээс бол нэг ойролцоогоор 2 орчим хувь нь бол хуримтлал болоо явж байгаа. За тэгээд нэг 40 орчим сая төгрөгийн хуримтлал үүссэн байгаа. Цаана нь ер нь бол юу гэдэг оршин суугчдаас төлөгдөөгүй байгаа нэг 140 орчим сая төгрөгийн авлага байгаад байгаа. За тэгээд сая бид нар ингээд фасадны асуудлын хүндрэлээс болоод бас нэг зарим нэг зүгээр төлбөрөө нэмэх нь зөв юм а гэсэн тийм пост Facebook дээр оруулсан. За тэгээд пост оруулахад бол ерөөсөө нэлийн шууган болсон. Тэгээ яг ингээд судлаад үзэхлээр яг тэр нэг шуугаад одоо ингээд нэг юм сөрөг комент оруулаад байгаа ингээд хүмүүсийн ингээд харахаар зарим нэг хүмүүс нь бол ерөөсөө төлбөрөө төлдөггүй одоо нэг 140 сая төгрөгийн авлагын дотор явж байгаа нэлээдгүй олон хүмүүс ингээд харагдчихилээ. Тэгэхээр оршин суугчтай зөвлөхөд бол яг асуудлыг бодиттой хандаад ингээд тооцч үзмээр байгаа. Төлбөрийг бол тодорхой хуваар нэмээд явах нь бол зөв гэж бол ер нь үзэж байгаа шүү. Тэгээд оршин суугчид та бүхэн бас яг бодоод үзээрэй. Биднэрт ер нь бол яг ирээдүйд нэг тэрбум 200 сая орчим төгрөгийн асуудал ер нь бол бодиттойгоор тулгараад байгаа шүү. За хаан уул дүүргийн 4-р хороонд байрлах сөөхүүдийн сарын хураамжийг манайхаас бас гаргасан байгаа. За туул ривер сөх 36200. Пумагийн 107 дугаар байр сард 27000 төгрөг. За хамбогд сөх сард 26000 төгрөг. За шинэ өргөө яармаг сөх сард 25500 төгрөг. За манай Viva Suh сөх бол 2013 оноос хойш яг өнөөдөр хүртэл нэг айлаас 17500 төгрөг татж байгаа. Тэгээд бид нар энэ төлбөрийг бол бас цаашдаа нэмэгдүүлэх зайлшгүй шаардлагатай байгаа гэж үзэж байгаа. Зүлэгжүүлэлт. Viva Suh сөөхөн өнгөрсөн жил мод үржүүлгийн газруудад төсөлд гаргаж, оршин суугчдаар мод тариулах, сөөхөөс мод тарих ногоон байгууламжаа нэмэгдүүлэх зорилгоор нэг айл нэг мод аян өрнүүлж, нийтдээ 100 гаруй мод суулгасан. Сөөхөөс N1-ний араар авт замын дагуу олон наст зүлэг тарьсан бөгөөд жил бүр нөхөн сэргээж, бордоо үр цацаж, туслага хийж арчлан хамгаалж байна. Сайн байцгаана уу оршин суугчдаа. Үнсгэлжин бад 7 одоо цэцэрлэгийн эрхлэгч Эрдэнэ цэцэг байна. За ингээд манай цэцэрлэг нь одоо ногоон байгууламжаа, өнгө үзэмжээ, хотгоныхоо өнгө үзэмжийг сайжруулахын тулд одоо өөрсдийнхээ нөөц боломжоор ингээд одоо цонхон дээрээ цэцэг тарьж өнгө үзэмжээ одоо сайжруулж байна. Иргэд оршин суугчид та бүхэн ч гэсэн орчноо бас ингэж зөвлөгжүүлэх, эко орчин бүрдүүлэхэд одоо гар бие оролцож өөрөө өөрсдийнхээ нөөц бололцоогоор ингэж орчноо бас тохижуулбал бас сайн байна. Айл өрхийн одоо оршин суугчид маань бол хогоо хамаагүй бас зампраагүй хаяж одоо орчноо бас их бохирдуулдаг. Энэ тэмдэг уг нь хогийн цэг байгаа хогийн савнуудыг бас цохих газруудад нь байрлуул тавьсан байгаа. Аж ахуйн нэгжүүдэд гэхэд бол аж ахуйн нэгж болгон бас энэ гадна хогийн савтай. Манайх бол энэ хогийн савндаа бол бас ингэж дахин боловсруулахдахгүй хогоо бол хайдаг байгаа. Дотор талдаа бол ангиа хогоо бол ангилж ялгадаг. Дүүргийнхаа бас энэ 2020 оны хэрэгжүүлэх үйл ажиллагаанд хамрагдаж ажиллаж байгаа. Ногоон байгууламж бий болгоцгоё гэж уриалж байна. Дор бүрнээ бас жижигхэн үйлдэлч гэсэндээ тухайн одоо хотхны цэвэр цэвэр орчинд маш их нөлөө үзүүлдэг учраас тамхиныхаа шиг та бүхэн минь доороо бити хаяараа шүлс нус цэрээ бити хотхондоо хайж байгаарай. Энэ бүх жижигхэн ч гэсэн үйлдэлүүд маань ингээд хотхны маань бас муухай харагдуулт юм шүү. Тэгэхээр эерэг байцгаа залуусаа. За манай сөнх одоо нэг жилийнхээ тайлан дэвч хурлаа хийх гэж байгаа юм байна. Миний өөрийн сэтгэл бол манай Viva Suh сөнх үнэхээр сайн ажиллагаатай. Ялангуяа цэвэрлэгч нар бол ууггүй цэвэрлдэг коридорын шалгаж одоо ерөөсө сойдогдоо савдаж байгаа үнэхээр гайхмаар байнга тогтмол цэвэрлдэг. Тэгээд зан характерыг манай сөнхөө хамт бол үнэхээр сайхан ийдэг зөөлөн их сайхан харьцаа сайтай юм сайхан хувцас байдаг. Тэгээд ахмад настан биднийг бол бас ахмадын баяраар бусад үед ч гэсэн баярлуулж байдаг. Них талархаж явдаг юм аа. За сайн байцгаана уу орсогчдаа.
За би энд амьдралгүй. Баялаг байшин янз янзын юмны одоо метраж одоо татж барих одоо тэгэл үйл хоолзрыг хогмог одоо тэгэл энэ баяр ёслол болохоор зэрэг одоо юу мөгөг зөөж өгч одоо ингэж явдаг. Viva City-ийн сөөхийн нэг хариуцсан хогийн цэгнэм байгаамаа. Манай Агра гэдэг хогийн түүхийн компанитай гэрээ байгуулад тэгээд хамтарч ажилладаг. Өдөр болгон тэгээд ачаалтаа хийдэг юм аа. За тэгээд өнөөдөр энэ хурлыг зохион байгуулж байгаа энэ өрөөг бас биднэрт гаргаж өгсөн энэ 20 дугаар байрны подолын давхрыг гаргаж өгсөн энэ худалдаж авсан хүндээ бол бас талархал илэрхийлж байна. Өнгөрсөн жилийн өмнө энэ подол бол бас бохир нь альчихсан. Одоо нэлээдгүй хүнд байдалтай байсан. Эргэн тойрон өмхөн үнэртдэг тийм ээ. Тэгээд маш тийм эвгүй болчихсон, бохир нь задарчихсан. Тэгээд доод одоо энэ бүх газрууд нь гомдол гаргачихсан. Ийм байсан. Тэгээд бид нар энэ байгууллага худалдаж авч байгаа байгууллагын олоод уулзаад энийг яаралтай засвар үйлчлэгээ хийж энэ байгууллагыг нэг айтайхан тийм энэ өрөөгөө сайхан болгож өгөөч гэдэг ийм хүсэл тавиад тэгээд энэ хүмүүс маань ч гэсэн одоо бас энэ өрөөгөө янзлая гэд бид нартай хамтраад бид нар бас энэ дээр дэмжиж ингээд бас багаж хэрэгслээр туслаад ингээд энэ өнөөдөр энэ өрөө маань ийм сайхан болсон юм аа. Тэгэхээр энэ хотхонд байгаа энэ подолын давхрууд бас эндээ санаа аваад үнэхээр энэ подолын давхрыг ингэж бас сайхан тогтчулж болдгийм байна. Бас энэ өмнөхийн үнэлтдэг байсан, бохир алдсан байсан газар ингэж хийм болгож болдгийм байна гэдгийг бас эндээс харах ийм боломжтой болж байгаа маа. Тэгээ одоо энэ эрдэстэй бас богино хоригдлуулж байгаа. Тэгээд өгөөд харна зэв үсээд энэ шугамуудыг бол ус таслаад өгөөд харна шугамын дотор хаталтын өгддөг. Тийм учраас эргээд ингэ шахахаар ингээд одоо ус гоождөг, зэв хөдөлдөг. Тийм учраас энэ шугамын насчлалт бол айгүй богино болж байгаа. Тэгэхээр энийг бол яа харахгүй одоо энэ үйл ажиллагааг нь хариуцж байгаа энэ мэргэжлийн байгууллагууд энэ дээр бол нэлээд анхаарч ажиллахгүй бол босоо шугамын гэмтэл бол үнэхээр одоо бид нар юм бол толгойн өвчин болж байна. Тэгээд айлуудын дандаа ханыг цоолдог. Засвар эцэн дробой ханыг одоо цоолж идэж ордог. Умууд нь бүгд далд шугамтай ийм хүндрэлтэй манай Viva City дээр эцэст нь хэлэхэд манай хотхны оршин суугчид ерөөдөө залуу гэр бүлүүд байдаг. Ер нь бол зуны 80-50 нь бол дандаа залуучууд байж байгаа. Тэгэхээр гудамж талбай дээр харигдах, за орилж ашгарах, автомашины сигнал дуургах, хурд хэтрүүлэх. За тэгээд өөр бусад одоо гэр орондоо гэсэн согтуу тавих ийм проблемуудыг бол байнга гаргаж энэ дээр бол манайхан сайн анхаарад залуу гэр бүлийн хувьд бол энэ дээр бас ингээд хажуу айл хүчтэй бас шаардлага тавиад сөөгтөөгөө хамтраад энэ хөрөлөмж шийдэх бүрэн боломжтой юм. Хуралдаа идэвхтэй оролцож тайлбар мэдээ сонсож байгаад баярлалаа. Ингээд аавындаа сөөгийнхөө үйл ажиллагааг танилцууллаа. Viva City хотгоны төлөө цаг зав гарган бүх нийтийн хуралдаа ярьцуулсан эрхэм оршин суугчид танд баярлалаа. Өнөөдрийн хүртэл биднийг дэмжин ажилласан оршин суугчид, дэмжин ажилласан аж ахуйн нэгж байгууллагууд ард иргэд та бүхэндээ талархснаа илэрхийлье. Viva City сөөхн тав тухтай, аюулгүй, эрүүл цэвэр орчинг бүрдүүлэхийн төлөө ажиллаж байна. Ирэх жилийн бүх нийтийн хурлаар дахин уулзцгаая.